Засгийн газрын хэрэг эрхлэг газрын дарга оюун эрдэн Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичгийг улсын хурлын дарга зандан шатард өргөн барьлаа. Монгол улсын ирэх 30 жилийн хөгжлийг тодорхойлох уг баримт бичигт хүн амын амьдралын чанар, дундаж давхрыг дээшлүүлэх ажиллах хүчийн бэлтгэх бодлого, Монгол замын Улаанбаатар хотын дэлгэцсэн асуудлыг шийдвэрлэх чиглэлээр тодорхой зорилтуудыг дэвшүүлсэн байна. Бодлогын баримт бичгийг бүх байнгын хороогоор хэлэлцгээс гадна судлаачдыг хамруулсан томоохон хэлэлцүүлгүүд зохион байгуулагдах юм байна. Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого нь суурь 9 зорилго, хөгжлийн 50 зорилттой 10 жилийн үе шаттайгаар төлөвлөсөн. Хөгжлийн бодлогыг хаврын чуулганаар хилцүүлгээр ийхүү улсын хурлын даргад өргөн барьлаа. 2020 оны хаврын ээлж чуулганаар хилцэх асуудлын төлөвлөгөөг батллаа. Энэ төлөвлөгөөнд энэ хөгжлийн бодлого төлөвтэй хуулийг батлах асуудал, энэ алсын хараа 2050 энэ урт хугацааны хөгжлийн үзэл баримтлалыг батлах асуудлууд тусгацгаа. Өнөөдөр батлагдсан хаврын чуулганаар одоо бид ингэжээж энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт маань амарч бодтоо үр дүнтэй хэрэгжиж ард түмний ажиамдрал, улс орны хөгжил дэвшил тууштай нэгжигт доктортой хэрэгжих бодлого болно. Одоогийн байдлаар нийт хүн амын 16% нь дундаж давхаргад хамаарч байна. 2050 он гэхэд энэ үзүүлэлтийг 80% хүргэх зорилтыг алсын хараа баримтчих тусгасан. Эрүүл мэнд, гэр бүл, шинжлэх ухаан, инновац, хөдөлмөрийн зах зээлийн тогтолцоог сайжруулах, орлогод нийцсэн орон байраар хангах тогтолцоог бий болгох нь дээрх зорилтын хүрээнд хийх ажлуудын нэг хэсэг байна. Мөн гарааны бизнесийг дэмжихэд онцлон анхаарна. Уул уурхаагаас гадна 5 салбарыг тэргүүлэх салбараар зарлаж байна. Одоо байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн нийтдээ 150,000 ам долларт хүрэх ийм зорилтыг төвшүүлж байгаа. Үүн дээр одоо экспортыг нэмэгдэх, гадаадын хөрөнгө оруулалтуудыг нэмэгдүүлэх нэлээд тийм томоохон ажлууд хийгдэн, за мөн дэд бүтцийн асуудлууд нилээдгүй тийм томоор тавигдах ийм хөтөлбөр туссан байгаа. За мөн эдийн засгийн өсөлт, уул уурхай мөчлөгөөс одоо хамааралтайгаар хэд савлгаатай байдаг асуудлыг одоо баялгийн сан байгуулах хэлбэрээр яаж босад салбар дээр илүү их одоо төрөлжүүлэн хөгж зохион байгуулах уу, эдийн засгийг гэдэг ийм гол асуудлууд орсон байж байгаа. Хот болон бусад цөөрөн газар руу чиглэсэн шилжих хөтөлгөн хүн амын хит төвлөрлийг бууруулах, эдийн засгийн 6 бүсээр орон нутгийг хөгжүүлэх бодлогыг урт хугацаанд барина. Тэр дундаа эдийн засгийн төрөлжилт, ногоон үйлдвэрлэлийг хөгжүүлэх чиглэлээр ирэх 30 жилд хийх ажлуудыг тодорхой тусгажээ. Алсын хараа 2050 бодлогын баримт бичгийн төслийг кабинет Говцыг имэн цахим хаягт нээлттэй байршуулсан байна. Монгол улсын шадар сайд инх төвчин дэргүүтэй төлөөлөгчд бүгд найрамдах Франц улсын дотоод эргийн сайд Кристоф Кастинг урилгаар Франц улсад энэ сарын 29-ос 31-ний өдрүүдэд ажлын альчил хийж байна. За ажлын альчилын үеэр шадар сайд инх төвчин Парис хотноо төвдөө мөнгө угаахтай тэмцэг сан